За тэгээд би нэг юм ярих гэсэн юм аа. Ерөөсөө Монгол улсыг ингээд ууд уурхаан энэ ярианы үнийн гол зорилго нь яад юу яриад байгаа юм хэрэг ийм л юм ярих гэсэн. Манай Монгол улс бол ууд уурхаан лидер улс боломжтой байна тий. Тэгээд үүний тулд бол ерөөсөө зөвхөн яг зөв жишээ хэлэхэд 2006 оны шиг тийм хууль байх хэвээр. Манай Монгол улс 2006 онд үнэхээр юм мундаг хуультай байсан юм байлаа. Тэгээд энэ юу гэсэн үг дэлхийд өрсөлдөх чадвартай хууль батлал гэсэн үг юм. Тэгээд ингэсний үр дүнд бид нар бол эдийн засгийг 300 тэрбум доллар олгож болно. Энэ бол нэг хүнд бол 100 мянган доллар одоо нэг хүнд ногдох хэмжээний тийм. Тэгэхээр за нэг юм солиотой юм шиг юм ингээ ярих гэж байна. Тэгэхээр зэрэг яг энийг бол би батлах гэж оролдъё тийм ээ. За тэгэхээр ерөөсөө дайвын гол зорилго бол за тэгэхээр одоо юу за ярианы юунаас тэгвэл яриагаа юунаас эхлэх вэ? Тэгэхээр зэрэг эхлээд ойлгохын хувьцаагаас эхлэе. Ойлгохоо дээр л тайлбарлах гэж оролдож байна. За тэгэхээр ойлгохыг хувьцаа уншсан байна. Тийм ээ. За ингээ интернет рүү ороод үзэх юм бол тийм ээ. Интернет рүү ороод үзэх юм бол 2003 оноос эхлээд одоо хувьцаа бол нэг 2010 он юм шиг байна. Энэ хэд 11 он те. Бараг 29 доллар хүрчээсэн байгаа байхгүй. 29 доллар 20 цент хүрээ тэгээд доошоо 45 цент бол унтсан байгаа. Тийм ээ. 45 цент л унтсан байна. За энэ одоо яагаад ингэ унчт юм бэ гэж те. За тэгэхээр энэ ингээд унчсан байгаа байдал бол бидний айгүй муу байдалтай харагдуулж байгаа байхгүй. Яагаад муу байдалтай харагдуулж байгаа ингээд тэгэхээр зэрэг ерөөсөө одоо зүгээр энэ дэр ямар ч одоо эдийн засгч хэрэггүй те санхүүжч хэрэггүй те одоо тухайн айлд маш их мөнгө орж ирдвэл тэр айлын амьдрал сайжирна шүү дээ. Тэр айлд маш их мөнгө одоо 30 жилийн хугацаанд зээл авлаа гэж нэг айл тийм үү. Тэгээд 30 жилийн хугацаанд мэдхгүй нэг айл одоо 3 сая долларын зээл авчлаа гэж. Тэгэхээр тэр хүүхдүүдээ сургана одоо тэр аж ахуй байгуулагч юм яадаг чинь тий 30 сая тэр айлын амьдрал сайжирч тэрнтэй адилхан одоо санхүүжилт авсан одоо Google, Apple, Amazon, Tesla гэж компаниудын үнэхээр хүчтэй байна те дэлхийн хэмжээний хүчтэй те одоо Amazon гэхэд сая тэрлэн долларын дэлхийн анхны компани болж байсан тийм ээ. Тэрнтэй адилхан санхүүжилт авсан улсууд хүчтэй байгаа. Яагаад Америк өнөөдөр хүчтэй байна те Швейцар яагаад хүчтэй байгаа. Тэгэхээр зэрэг одоо энэ яг уулуурхаан манайхд ижил төстэй түүхийг үзэх юм бол манайхд яг ижил төстэй Америк, Канада, Австрали, Чили, Өмнөд Африкийн бүгд найрамд улс те яг л анх бол ингээд нэг талаас уулуурхаа аюу хүчтэй нөлөөсөн байгаа. Босч ирэхтэн. Тэгээ сүүлийн үеийн жишээ авах юм бол те одоо 60 оноос хойш юм бол Сингапур, Өмнөд Солонгос барууд гэдэг бас адилхан. Маш ядуу улс байж бол маш олон санхүүжилт авч чадаал тийм ямар нэгэн шалтгаанаар санхүүжилт авч чадаал одоо тийм ээ. Санхүүжилт авангууд нь тэр эдийн засаг нь хөгжөөл тийм үү. Тэгээ бүр одоо манай уртлыг хөршөө шүү дээ тийм ээ. Сингапур тэр хол явах байлиг гэхэд хятад бол хэдэн онд мэдгүй 60 70 оноос л тэр нээлттэй хаалганы бодлого гэж юм явуулаад 30 жил ямар татвар авахгүй гэж зарлаа тийм ээ. Тэгэл хятад одоо Mercedes-Benz-ийн хувьд хятад үйл дээр барьсан ашигтай байгаа байхгүй. Тэгэнгүүт хятад дэд үцэс бүх татвар матвар дээр бүгдний хөнгөлөө ачаар яах вэ? Германд одоо үйлдвэрлэл явуулж самуг ашигтай учраас хятад руу дэлхийн нэтээр үйлдвэрөө зөөсөн. Энэ бодлого байгааз яг энэтэй адилхан бодлогыг манад хэрэгжүүлж болно гэж би хэлэх гээд байна. За тэгэхээр зэрэг яаж гэдэг асуудал гарч ирнэ тийм ээ. Тэгэхээр зэрэг яг ийм бодлого хэрэгжүүлэл бид нар ерөөсөө тэгчээ тэргүй чинь бэлэн энэ дээр чинь тийм амар одоо юу шиг малгалт бэлэн харагдаад байгаа юм чинь интернет дээр оронгууд түүхэн байж байна тийм. Тэгэхээр зэрэг copy paste тэгэл ерөөсөө хамгийн мундаг хуулиа батлаад ингээд урагш явчих юм санагдчих. За би ингээхийн тулд ингээд товчгоо нэг түүх ярих гэсэн. Энийг ингээд би яагаад ингэж ярьж байгаагаа бас нэг жаахан интернетээс ганц хоёр юу авлаа тийм ээ. За тэгэхээр зэрэг за өнөөдөр дэлхийн энэ уучлаарай буруу л орчлоо. За ингээд интернетийн дэлхийн эдийн засгийг ингээ хайж үзэж байгаа байхгүй юу? Интернетээр ороод ерэн тэ. За тэгэхээр зэрэг маа дэлхийн бол ойролцоогоор энэ хэдэн он энэ 17 оны байдлаар бол 80 тэрлион доллар эдийн засаг байна. Дэлхийн. Америкт 19 тэрлион доллар тийм ээ. 24%-тэй. Хятад 12 тэрлион 15%-тэй.
Оросууд 158 тэрлион 199%. Би тэгэхээр энд одоо Филиппин 0.39 гэж шүү дээ. Бид нар яг ийм 300 тэрбум долларын эдийн засгтай болж болох байхгүй юу? 300 тэрбум долларын. Боломжтой. За яаж? За тэгэхээр дараагийн утас руу ороо тийм ээ. За тэгэхээр ийм 80 тэрлион доллар байт юм байна. За тэндээс ингээд манай өмнө төрсөн хятадууд ингээд 12 тэрлион доллар байна. Энэ 12 тэрлионоос бараг 1-2 тэрлион яг энэ хятадын хүнд үйлдвэрээр явж байгаа. Тэгэхээр зэрэг тэр 1 тэрлион долларын бараг 500 тэрбум доллар нь өөр Монгол хавар явж байгаа. Өөр Монгол Шинжааны хавар явж байгаа. Тэр бид нартай ойрхон байгаа байхгүй. Тэгэхээр бид нар яг тэр өөр Монгол Шинжаануудын хийж байгаа юмыг л хий гэсэн санаа хэлэх гээд байхгүй. Тэд нар яагаад чадаад ах бид нар яагаад болдгоо юм бэ гэж. Харин бүр тэднээс илүү өөр Монголоос илүүтэйгээр тийм хятадууд бол өөрсдөө хятадын технологиг ашиглаж байгаа. Бид нар одоо бүр Канада, Австралийн технологиг ашиглаад бүр тэднээс илүү одоо ангийн үйлдвэргээ гэхэд бол ухтаас нь хэд дахин илүү нарийн технологиор үйлдвэр явуулдаг гэдэг чинь тийм хэлэх гээд тахгүй бай. За тэгэхээр дэлхийн эдийн засгийн 80 тэрлион доллар байт юм байна. За тэгвэл яг уулуурхайн салбар би одоо уулуурхаагаар босч ирнэ гэсэн шүү дээ түрүүн. Тэ бусад орны түүхүүдийг харахад бол ингээд Америк, тэ Канада, Австрали гээд Чили гээд улсууч бас уулуурхаагаар анхныхын түүхийн ингээ эдийн засаг нь анх яаж болж түүхийг харахаас зэрэг уулуурхайн салбар аягүй хүчтэй нөлөөлж байсан байгаа байхгүй. За тэгэхээр дэлхийн эдийн засгийн одоо уулуурхайн салбар биш үү тэ. Дэлхийн эдийн засгийн уулуурхайн салбар. За ингээд гараад ирэн энэ бас нэг 17.5 тэ ойролцоогоор 3 тэрлион доллар байгаа. Түрүү чинь 80 тэрлион доллароос тийм ээ 3 тэрлион доллар нь уулуурхайн салбар гэдэг юм биш үү тэ. За ингээд харах юм бол Азад ингээд хамгийн их нь Азийн хятад л байгаа хальтаа энэ бол. Европ, тэгээд Хойд Америк. Европч бас аягүй мундаг уулуурхайн салбартай юм биш таараа. Хойд Америкч мөр 3-т орд юм. Тэгээд ойролт орнод нефттэй. Тэгээд Латин Америк. За тэгэхээр бид нар бол яг энэ Аз гэдэг рүү ороод ирэх аягүй боломжтой байгаа байхгүй. Бидэрт нөгөө юугаараа баян түүгээрээ дайлна гэдэг шиг тийм ээ. Бидэрт нөгөө өргөн удам нутаг байна гэдэг дэлхийн тал бараг л нэг номероор л гэдэг үстэй. Тийм ээ. Тэгэхээр түрүү чинь би юу ч хэлэх гээд нөхөр зэрэг одоо за яах одоо за Америкт одоо жишээл юу гэдэг сансрын технологи гэдэг ч юм уу, машин үйлдвэрлэл гэдэг ч юм уу. За Япон гэдэг ингээд электроник гэдэг ч юм уу, тийм улс болгонд одоо Орос гэдэг нефтийн үйлдвэрлэл гэдэг ч юм уу, тийм Итали гэхээр одоо юу гэдэг тэр одоо ингээд улс болгон одоо айгүй хүчтэй глобалчлал ороод эхлэнгүүт бидний хувьд л яг уулуурхаар айгүй тийм яг тийм давуу тал байгаа даа. Юугаар байна түүгээр дайлна гэдэг чинь бидний давуу тал юу юм бэ гэж байгаа байхгүй. Тэр бидний давуу тал бол би уулуурхаа маа л гэж хэлэх. Яг одоогийн байдлаар би энэ ойрын 10 20 жилийг л ярьж байна л та. За тэгэхээр зэрэг за ингээд уулуурхайн салбар маань ингээд 2.7 тэрлион байт юм байна. Тэгвэл энэ 3 тэрлион доллар гэдэг бас бид нар нэг 10% нь барьж авах. 10% л барья. 10% барих бүрэн боломжтой. 10% барих бүрэн боломжтой. Яагаад бид нар хуулиа баталчих юм бол би одоо цаашаа хэлнэ. Хөрөнгө босгох чадна. Хөрөнгө бид нар босгох чадчихсан байхгүй юу? 2003-4 онд босгох чадчихсан. Даанч харамсалтай тэр хуулиа өөрчлөлт хийчихсэн гэж би хэлэх гээд байхгүй. Тэгэхээр зэрэг дараа нь бидэрт нөөц байгаа. Тэ нөөц байгаа. За тэгэхээр зэрэг яаж гэдэг асуудал гарч ирэх байх тийм ээ дараачих нь. За тэгвэл ингээд уулуурхайн салбар бол ийм байт юм бол за тэгэхээр бид нар одоо би энэ дээр 5% бодсон юм байна. Аюу дараахан нар бодсон. Би нэг бүр 10 болгочих төхөө. Тэгээд 5 болно дэс. Тэгэхээр зорилгоо жоо өндөр тавиа тийм ээ. Тэгэхээр зэрэг бид нар ингээд энэ саяын тэр 3 тэрлион долларын чинь 10%-ийг бид нар барихад тийм үү? 10% барихад бид нар 300 тэрлион одоо долларын зах зээлийн багтаамжтай болох тийм боломжтой байгаа.
Гэтэ энийг болно шүү дээ. Би